Үндэсний статистикийн хорооноос 2010 долларын дээр явагдсан хуам орон сууцны тооллогод үндэслэн хуамын 2010-аас 2040 оны хэтийн шинжилсэн тооцоо гаргажээ. Энэ тооцооллыг 6 хувилбараар хийсэн байна. Хуам өгшрөх хандлага манай улсад 2030 оноос ажиглагдаж эхэлж 2040 он гэхэд 65-аас дээш насныхан хуамын 7.9% эзлэх тооцоо гарсан нь одоогийн өндөр наснуудын тоог 2 дахин өржүүлсэнтэй тэнцэж байгаа юм. Бодлого төлөвлөлтөнд ихээхэн хэрэг болдог хуамын тооны өөрчлөлтийг бас та бүхэнд харуулж байгаа. Өөрөөр хэлбэл 2010 оноос хойш 2020 онд 1-р ангид элсэн орох хүүхдийн тоо нийт хүн амын 0.9%, 2040 онд бага зэрэг буураад 1.4% болж буурхаар байгаа. За эндээс нэг тоог таа хүнд харьцуулж хэлхийг хүсэж байгаа. Энэ юу гэхээр тэтгэврийн насны хүн амын тоо хөдөлмөрийн насанд орох хүн амын тоо хоёр бол үндсэндээ 2040 онд адилхан болохоор байгаа. Энэ бол төрөлт буурах нөгөө талаар тэтгэврийн насныхан маш их болохтой холбоотой юм үр дүн гарсан. Монголын хүн амын цонх үе нэгдлээ гэж сүүлийн үед ярих болсон. Цонх үе ёстой болохсог. Цонх үе завтай үеийг л хэлэх бах та. Тий, яг нэг цонх үе гэсэн хэллэгүүд нэг өөр өөр юмд л байдаг шүү дээ. Янгаа ухаан муханд ч юм уу, эмгтээчүүдийн асуудал дээр ч юм уу тийм юм дээр нэг тодорхой одоо хэмжээний хугацааг л ингээд цонх үе юм шиг нэрлэдэг. Тиймэрхүү үзэндэл дэж дээ тий. Тэгэхээр яг нийгмийн хиллэгт одоо орж иж байгаа шинэ хиллэг юм байлгүй. Цонхгүй ээ. Мэдэхгүй байна. Ястаа мэдэхгүй юм байна. Уучлаарай. Цонхгүй гэдэг бол хүн ам ихэнхийн хөдөлмөрийн насны хүмүүс эзлэхийг хэлдэг байна. Энэ хүмүүс эргээд хэдэн жилийн дараа ахмад настан болно. Цонхгүй маш богино 20-30 жил үргэлжилдэг учраас Монгол улс нас жилдэд бэлтгэх шаардлагатай тулгарч байна. Хүн амын насны бүтэцийн хэдийн тооцооллын аль ч хувилбараар 2040 онд хөгшрөх хандлагатай байна. Өөрөөр хэлбэл тэр үед хөгшчүүдийн тоо нэмэгдэж хүүхдийн тоо буурна. Хүн амын цонхны үеийг оновчтой ашиглаж чадвал улс орны эдийн засгийн хөгжлийг дүрхтгэх, хүн амын орлого амжиргааг дэвшлүүлэх, хүн амын өсөлтийг дэмжих боломжтой. Гэвч тодорхой хугацааны дараа хүн амын цонхны үеийн энэ боломж хаагдсанаар насны хэв маягийн дараагийн үе болох хүн амын насжих явц эхэлдэг байна. Ингэснээр ахмад насанд үзүүлэх эрүүл мэнд нийгмийн хамгааллын зардал нэмэгдэж улсын төсөвт баггүй ачаалал болдог байна.